Hi guys, өглөө өдөр орой мэнд хүргэе. Өнөөдөр бичлэгээр миний нэг өдөр гэсэн одоо бичлэгээр хийнэ гэсэн үг. Одоо би нөгөө нэг үсээ янзлах гэж байгаа байхгүй юу? Миний үс ч одоо нэг ийм ардас юм байна. Би дөнгөж сая боссон байхгүй. Гэс саманчаад гэс энийг гэс цацчаад гэс юу яая. Гэс үсээ эндүүдье. Би ер нь үсээ эндүүдээ явчих гэж бодоод байгаа. А гадаа гаръя гэж бодоод дугуй мугуй унах юм чинь. Би нөгөө нэг богино үстэй болохоор боохгүй. Зүгээр л энэ рүү нь ингэж хийгээд ингээ бомбойлгоч хүн ингээд хөөрхөн ингээд бондгор болгочих гэж бодоод байгаа. Миний чи одоо шун шулуун байгаа байхгүй юу? Тэрийг одоо ингээд дарангуул бондгор болгочих гэж бодсон юм аа. Сэтгэсэн юм аа. Тэгэхээр нөгөө нэг би ч юм болохоор урдаа нөгөө нэг толины өмнө заавал бичлэг хийдэг, та нар угаасаа мэдж байгаа. Толины өмнө та нар тогтоочдөг болохоор дэндүү амар идэм юм аа. Та нар ч одоо миний өмнө л байна гэсэн. Өөрхөн хойно гаргачих юм бол яах юм бэлээ. Манайд нэг хамгийн гайгүй нэг юм уянгийг аваад ирсэн юм байна. Ингээд түлхэгдээд байгаа сте. Ийм өөрийн гэсэн ийм уян бүтцтэй ийм сам байсан манайд. Тэгэхээр би тэрүүгээрээ саманч гэж бодоод саманч. Одоо миний үс чи одоохондоо боож болохгүй шүү дээ. Одоо миний үс чинь нойтон байгаа. Тэгэхээр энийг хатгах хүртэл нь юу яа саманч. Би нөгөө нэг урдаа яг өөрөө толитой байгаа болохоор толиндоо хараад үсээ хуваачлаа. Хойд талын болохоор ингээ нийлүүлчих. Та нар ийм үстэй болохыг хүсвэл дараагийн Ботоник дээр юу яагаарай. Ботоник дээр нэг үгүй хоёр давхарт нь арай гайгүй, дээд давхарт нь арай нэг гайгүй гоё өсөж мэт юм лээ. За тэр л миний үсийг миний үс чи өмнө нь ийм бараг ийм байсан байгаа. Ийм суугаа. Тэгсэн чи одоо бүр ийм болгоцсон. Тэгээ та нар ингэж үсээ засуулах юм бол угаасаа энэ үс чинь өөрөө ингээд арай ингээ бондойлгочдөг байхгүй юу? Үс чинь ч өөрөө ингээд эндүүдээ бондойлгочдیں۔ Өөрөө бас давхар үс мүсээ угаах угаахгүйгээ бас өөрөө шийддэг. Доод давхрынхаа үс чинь аймар сонин. Шүү миний үс чи одоо ингээ яг гоё ихцэн байгаа шүү дээ. Тэнгүүд шүү дээ тэр энэ араа. Миний нөгөө талын нөгөө нэг үс чинь хамгийн доод давхарт нь байдаг үс чинь ингэж зассан. Дээд талд нь байдаг үс чинь ингэж зассан. Энэ хоёр энэн гоё байгаас тийм. Гэхдээ яагаад ч миний энийг би жоохон тайръя гэж бодож байсан. Даанч өөрөө тэнэг жоохон тэнэгтүү тарьчих байх гэж бодод үлдээсэн. Уул нь ингэвэл аймар хөөрхөн бас тийм. Гэтэ би хувцас жоохон ийм зузаандуу байна. Гадаа угаасаа сэрүүхэн байна. Угаасаа дөнгөж 8 өнгөрч. Одоо цаг хэд болж байгаа? 8:23 болж байна. 8 8:30 болж байна. Нөгөө нэг манайд нөгөө нэг хоёр ийм саатай будаг гэдэг байхгүй юу? Би тэрний энэнд нь аймар дуртай. Энэний өнгө нь жоохон муухай болцсон. Нэг нь ийм цагаан, нөгөөх нь ийм ягаан дугаастай. Энэ жоохон ягаан дуу, энэ бүр цав цагаан. Тэгэхээр би энэ цав цагаан өнгө хумсаа будах хэрэгтэй гэсэн үг. За түр хүлээч. Жисэн. За би сандал аваад ирлээ. Ингээ жоохон цацчих. Одоо хумсаа будах хооронд энд чи өөрөө гатна гэсэн үг байхгүй. Та нар угаасаа намайг яаж буддгийг мэдэх болов уу? Би ч юм болохоор ингэ будчихдаг байхгүй. Би чам будчихаад харуулъя.. Энэ нөгөө өнгөгүй болохоор харагдахгүй, зүгээр гялалзаж байна. Би та нарт нөгөө нэг явчаад буцаад ирэнгүүт жоохон нархаж штэ. Тэнгүүд энэ ч бүр аймар гялалзсан. Одоохондоо бол гялалзахгүй л. Би зөвхөн ерөнхий рүүгээ будсан. Оо, гялалзаад байгаа ч юм уу? Мэдэхгүй, мэдэхгүй. За, тэгээд жоохон хүүхдүүд үзэж явах юм бол намайг битгий дуурайгаарай. Та нар энэ миний цацаж мацаж яах юм заяа. Үс рүүгээ цацвал цац. Ингэж мингэж цацаж мацаж байгаа юм. Ингэж мингэж цацаж яах юм. Би нөгөө нэг арай тэнд хурдан гатаах гал ингэж яахгүй. Энэ нөгөө нэг өөрөө давхар нөгөө нэг хумс гатаах хүмүүс ер нь жоохон гатаан заяа. Ма жоохон 1 2 минут юм уу 3 минутын өмнө гатаадаг байхгүй юу? 3 минут ч гатдаг гэхээр чинь бараг 2 минут юм шүү. 1 минут л жоохон удах болохоос биш. За, би газ будаатах. Нээрээ та нараа штэ subscribe биш лайкаа дараад байгаа штэ. Subscribe ч гэсэн дараарай. А дарсан хүүхдүүд байх юм бол нөгөө нэг юугаа яана штэ. Зөвхөн лайкаа дараад коммент бичээрэй. За, би нөгөө нэг будаж байгаа болохоор та нар л харж чадахгүй байна. Одоо л харж байна. Нэг талын нөгөө нэг бээж өнгөөр будаа, нөгөө талын хар өнгөөр будаад исэн байхаа. Тэгж байсан мэт. Би нөгөө нэг эрхийн өрөөндөө хумс элэгдсэн байсан. Тэгсэн чинь тэр маань нөгөө нэг юу яатсан. Аа, миний хумсыг авч яваад. Тэгээд би хумс чинь аниа дээр очиод хумс нэмүүлж элгэсэн нараад. Миний энэ бараг ингээд цуурсан байсан заяа. Тэгээд би наацсан ч ээжтэй хумсны талыг бүгд хуураад аваа явцал. Та нар нээрээ битгий ингээ хумс наагаарай. Лай юм бэл. Ёстой мөнгөний гарц юм билээ. Хиймэл хумс бол битгий наагаарай. Бүрч тийм ээ. Ханиамаас ирчиж. Үгүй, дүүмаас ирчиж ханиаг цавчина. Би доороо ч нөгөө нэг гурван дүүтэй байхгүй юу? Та нар мэдэхгүй. Манай нэг дүү одоо надны насан дээр ирээд бичлэг хийх юм гэлээ. Би цацсан нараа. Тэгэхээр арай дэндүү гоё гялтганаад байгаа юм. Араас нь дахиад нэмж будахгүй бол энэ нөгөө нэг арай дэндүү муухай. Нэг ус ингэж заяа. Нөгөө ус болохоор ингэж. Нэг ус хоёул ингэж ингэж. Би нөгөө нэг гарт болохоор одоо би нөгөө хүмүүстээ гэж бодож байна. Араас нь нүүрээ падиараа цэвэрлээд тосоо түрхэж гаръя гэж бодож байна. Би 10 дугаар анги лөө 10 үгүй 9 дугаар анги мангаас нүүрээ будаж эхлэе гэж бодсон. Та нар TikTok-оос ийм бичлэг үзсэн үү? Ээжтэй нөгөө нэг ээжээ та намайг хэтэрхий царай муутай төрүүлсэн болохоор надад нүүрний будаг зөндөө хэрэгтэй байна. Та бүгд аваад өгнө, минийх бүгд дуусчих гэдэг. Тэг тэг. Би яг энийг дуурайгаад ээждээ хэлсэн. Тэгсэн чинь юу ш тэгж дээ. Миний охин хөөрхөн ш тэгж юм чинь. Өөр ингээ гатаагчинд юу нь хийвэл гоё л да. Даанч манайд гатаагч алга. Би угаасаа гатаагч матаагч угаасаа нэг юм биш сонирхдаггүй. Энүүгээр будах аймар хэцүү шүү дээ. Өөрөөсөө будаж байснаас ус чинь юм маникюр заникюр дээр очиж будуулсан яриад гэсэн. Хүмүүс иймлэж байснаас будсан нь хамаагүй илүү хурдан турна шүү дээ. Манай ээж аль дээр хөлнийхөө хумсыг будуулаад гарныхаа нөгөө будгийг арилгаад шинэ гоё өнгөөр будуул. Ээж маань одоо ерөөс юу ч одоо хөлөн дээр л будагтай байгаа даа. Харахыг хүсвэл авч байна. Юу яа. Та нар надад дуртай бол subscribe маш их дараад өгөөрэй. Би бол TikTok хийдэг байсан за юу, тэгсэн чи байхгүй устгагдсан. Энийг дараа аймар олныг хийхгүй бол устчихдаг юм байл. Би гэс дунд хуруугаа чигчүүр байгаа гэж бодох хэрэгтэй. Тэгэхгүй бол гоцорчих гээд байна. Юунаас вэ гэхээр дугуйндаа. Дугуйндаа би өөрөө ганцаараа явна л даа. Гэхдээ би сургууль дээр явж байгаа юм шиг газ яаравчлах хэрэгтэй байна. Та нөгөө нэг юм цацаад за болцсон. Тэр оронд газ үсээс юм. За ингээд одоо яг тэр хооронд болохоор би юу хийх вэ гэхээр Монголоос юмнуудаа бэлдье гэж бодож байна. Би газ нэг энэ улаашаа тавиал шууд ингээд ингэчээд ингэж гарчдаг байхгүй. Тэгвэл надад амар байд. Шууд ингэчээд гарчдаг байхгүй. Одоо би энэн дээр шууд улааш ингээл гарч. Энэ шиг амархан ингэж байхгүй шүү дээ. Тэгчээ сормуусаа бодоо юм. Би бол нэг ийм хүмүүс хийлгэсэн байхгүй. Ийм хүмүүс авсан. Тэгсэн чинь ханаац. Тэгсэн чинь цав нь ингээд байхгүй юм болчихсон. Одоо би зөвхөн энийгээрээ л наая даа гэж бодвол байж байлаа. Миний долоовор хурууны хумс миний эрх өрөөнд тараад байна гэж боддог. Тэр уус очил. Би ингээд тааштай урд талын айлаас нөгөө нэг урд талын айлын нөгөө нэг хүмүүс говь явцсан байхгүй юу? Уул нь дүүтэй би тоглодог. Үгүй хүүхэдтэй би тоглодог байсан. Бага байхдаа. Одоо тэгсэн чинь говь яваад алга болчихсон. Уул нь тоглодог найзуудтайгаа уулздаг ч байсан боловч. Энэ дунд түрүүнийхээ хумсыг энэ дээр нь начд юм. Дунд түрүүний хүмүүс аймар бат бөх муутай юм. Ядан мөрнийхээ начд. Аа миний буудаг галзуураад байна. Боли. Боли. Миний энэ эрхийн өрөөний хүмүүс уус энд ч тарахгүй. Хүй ингэж болох юм шүү. Ээж та би хумсаа наах гээд үзээдий. А би ч өнгөрөө би ч өнгөрөө үзээдий. Болохгүй ч гэж магадгүй болохоор. Гэхдээ энэ авахдахаараа юу болоод байлээ. Доор ингэж будах хэрэгтэй. За би хумс хийх арга болон дараагийн ангиас үзээрэй за юу. Өнөөдрийн ангиас ч үзэж магадгүй за. За би одоо хэлээд өгч. За арай болоогүй юм байна. Цаг. За. Эхлээд ингээд саагаа тавиад дараа нь шууд наана. Шууд ингээд жоохон дээш ингээд наана. Тэгээ энэ чинь өөрөө хумсны будаг чинь гатаад энэ чинь цуг хатнаа гэсэн үг. Яана. Тэг ингээд за энэ чи одоо ингээд гатаж эхэлж. Энэ одоо ингээд хумсны будаг нь ингээд гатаж эхэлж байна гэсэн үг. Энийг ингэж жоохон ингэж байруулаад одоо би чигчүүрэн дээр наая. Чигчүүрэн дээр шууд ингэж алчих. Гэтэ штэ энэ чинь угаасаа ингээд сул цавтай байгаа за. За. Ингээд энийг саллаа. Ингээд чанга дараад авахгүй бол чи өөрөө салчин цаанаас. Миний нэг чигчүүрэн өмс бүр аймар урт. Та нарт харагдахгүй нөө. За би чам би хүм ингээд шууд наа. Хоп. Во. Чи ингээд так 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 гэж дуугарах ёстой шүү. Во, ингээл хүмүүс. Гэхдээ нөгөө нэг чигч байгаа хамгийн сүүлд нь байсан болохоор энэ жоохон заван гадаагүй. Цавууч үжтэй энэ чинь бараг цавуу шүү дээ. Гэхдээ энэ дутуу нааснаас болоод ойчиж магадгүй шүү. Ийм л юм байх хэрэгтэй билээ. Миний чигчүүрүүний хумсыг харахыг хүсвэл 9 9 гэнэ 20 зүрх. Оо. Энэ чи контр зурах магадлал аягүй өндөр болчиход байгаа. Газ сормуусаа будаа газ гаръя. Тэгээ энэ жоо доод талын сормуус гаргах чинь гэхдээ. Би урдаа толио тавиад. Аа, салчлаа. Энэ ингээд дутуу нааснаас болоод салаад идэв юм билээ. Аль дээр танилцуулсан баха та. Гэхдээ яах вэ гэж. Миний сормуус гэж галзуурт болгох хэрэгтэй. Йоо, яах гэж. Та паасуугаа гарга та. Яс. Паас чинь бүр ногооны. За. Аа, паас чи 7 хоногоор явд юм. Доод талынхаа сормуусыг газ болоод гар гарыг. Аа, но. Миний доод талын сормуус харагдаж байна. What the fuck? Юу хийж вэ? За, би болцоо. Яман чейнэрэ. Энэ ингээ ойчихгүй. Би юугаар наасан гэж бодож байна? Наацц. Талцц. Энэ юугаар наагаа хийсэн. Миний сам гэж байна. Миний ус чи бараг гацч юм дөө. Би чигчүүрүүндээ байхаар тк тк. Би дандаа чигчүүрээр ингэ дардаг байхгүй. Дунд дургаараа би чигчүүрээр дардаг. Йоо. Миний нөгөө нэг чигчүүр энэ аймар түн далий болцсон үстэй. Би хэцэн барьж байгаа. Миний хуруу юм далий болов хүмүүрээ далий наац юм болов. Тэг бодвол миний хуруу л далий болов тийм биз дээ. Бөөнөр биш дээ яаж буц. За яг бөөнөр дахиад нэг тавтъя за. Би чигчүүрээ яаж наасан бэ гэхээр за бөөнөрөө авлаа и гэсэн. За будгаа аваад сайтар холиод жоохон ингээд буулгаад будгийн тэгэнгүүтээ газ нөгөө нэг будсан хэсэг дээрээ нэмж будаад дахиад нэг будагтайгаа лав холиод ингээд одоо нөгөө нэг наах хэсгийнхаа. Тэрэн дээрээ ингэж наагаад өөрөө аль наах нь яг тэр хэмж багцаалдаад ингэснийхаа дараа сайн цавуугаа түрхээд өгөөд цавуу гэж чээ бас. Энийг ингээ хумсан дээр бас сайн наагаад тэг ингээ наагаад дараад. Во. Одоо энэ чинь ингээ гатчихна. Вин дин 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 вин дин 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 дин. Яана та нар л цацаад, sorry бүү. Во. Болоо. Болоос гэж. Болоос. Болж байгаа юм. За би долоон хуруун дээр наая гэж бодож бас. Миний дунд хуруу болон ядам хуруу одоо ингэж үлдсэн. Би таван хурундаа л наая гэж бодоод байна. Нөгөө таван хурундаа лайлээ. Би нөгөө таван хуруугаа угаасаа хаячихсан билээ. Сайтар холиод тэгээд нөгөө нэг тэр будган дээр нэмж сайтар ингэж түрхээд араас нь нөгөө нэг ингээд яг тэр ингээд яг ингээд цавуун дээр цавуутай байсан ч байгаагүй чинь ч угаасаа наалт. Угаасаа энэ чинь цаанаас өөрөө ч гэсэн цавуутай болохоор бат бөх наалдаж магадгүй. За авлаа и ва. Одоо энийг чинь ингээ сайн чихэл жоох ингээл будгийг нь оруулаад жоохон дээшлүүлэл. Үгүй та нар л харлаа гарцсан шүү дээ. Хэвцлээл дарсаар гал яг энэ шиг л болно доо. Энэ салахгүй. <gasps> Намайг салахгүй байна. Энэ араас яа салах гэж шүү дээ. Дээрэл. Би ихтэй аймар гоё сэтгэсэн байгаа сте. I love you. <laughs> I love you. I love you. Та нартай ийм шүү гэсэн гайхалтай. Гэхдээ шүү дээ том болсон хүүхдүүд хийхгүй бол хумсыг чинь хуураад аваа явчихдаг л шүү дээ. За эхлээ шууд ядам хуруугаа шууд наая. Миний ядам хуруу шууд наалтчих болов. Миний ядам хуруу шууд наалтсан шүү. Гэхдээ жоохон хумсан дээрээ жоохон цавуугаа түрхэж тийм үү? Хумсан дээрээ түрхэж. Хумсан дээрээ түрхээл. Нөгөө нэг хумс нөгөө нэг тэр хоёрын цавуу чинь одоо ингээ хоорондоо зохицолцож байгаа л гэсэн. Одоо дунд хуруу. За миний дунд хуруу гэж одоо нэг ийм л юм байх. Одоо энийг бол чигчээ болон долоон хуруу эрхийн хуруун дээр наасан шиг наачи. Ингээ сайтар ингээ наагаад өгнө. Ааш. Миний долоон хуруу би дараа наах гэсэн байна. Стэй нэрээ. Гялалзуулах хэрэгтэй. Тэгэхгүй бол өөрийн чи хумсны будаг чинь өөрөө ч гэсэн давхар гатаад идэх байхгүй. Авлаа и наалаа и гэж байхгүй. Угаасаа энийг чи угаасаа ингэж яагаад хойшлуулж. Тэг дараа нь ингэж. Миний долоон хуруу бол жоохон эвгүй болчихлоо. Арай дэндүү жоохон их цав наачиж. Oh my god, миний зүрх сэтгэл та нарын ийм болчих шүү. Одоо араас нь шууд спрейгээ цацаад ирэх. Миний ус гатчих. Одоо энэ чинь одоо би газ. Яа, миний эрх өрөө салчлаа. No, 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 no. Одоо энэ чинь угаасаа ингэж жоохон гатчих. Энийг жоохон гатаах хэрэгтэй. Дараа шууд ингэ наач. Миний хамгийн сүүлд наасан хүмүүс маань. Яа. Яана яа. Яана юу. Яана яана. Миний нөгөө нэг эргүүр рүү. Гэхдээ миний чигчүүр бол аймар бат болсон. Бараг авагдахгүй шахуу юм за. Харин бусд нь жоохон гэлээний болгоод байна. Би нээрээ юу падаа ярьснаа бичлэг эхлэхээс өмнө түрхчихдэг байхгүй. Тэгэхээр падаа яах юм? Шууд будчихжээ. Сая цомоос момоосоо будсан юм чи борлоондож яах вэ? Сүүдрээ яаж тавих вэ бодоод исэн чинь. Сүүдэр тавьчлаа ч юм уу. Яана. Сүүдрээ би жоохон ингээ ам руугаа усгачих юм уу гэж бодоод байна. Ингэж усгах. Ингээ усгачих юм уу гэж бодоод байна. Энд чинь ингээ болоо тавьчих юм чинь. Хамран дээрээ жоохон болоо шүү жоохон тавиад юм. Дараа нь ингээ сайтар ингээ дараад байгаа. Миний чигчүүр угаасаа бат бөх болсон. Ингээд манай нөгөө нэг ааштай аниа идэг байхгүй юу? Аниа. Аниа та хамран дээр болоошоо тавьдаг уу? Хамран дээр ингээ болоошоо тавьдаг уу? Манай аниа ингэж тавьдаг. Манай аниа ч уи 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 ингэ тавьчихдаг байхгүй. Би болохоор үгүй шууд ингээд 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 порлоонд ч байгаа юм шиг тавьчихдаг. Миний дуун түр бол жоохон юу эрхийн урам бол. Гэхдээ миний энэ хоёр уруу бол бат бөх болчлоо. Миний энэ хоёр уруу. Миний энэ гурван уруу жоохон бат бөх биш. Одоо энэ чи ингэсэн бол одоо дараа нь энэ хамгийн сүүлд энэ эрхийн уруу ч гадах нь шүү дээ. Ингээ булааштай ингээд уусгаад өгөх хэрэгтэй за юу. Өнөрөө яг өөрөө ч миний өнгө чинь өөрөө бор байхгүй юу. Тэгэхээр хар өнгө хар биш жоохон бүдэгдүү өнгөөр өөрөө одоо жоохон ингээд ингэчихээр аймар гоё сүүдэр сүүдэр ч одоо ингэчихэж байгаа шүү дээ. Угаасаа би угаасаа ингээд ингээд доош нь ингээд эрүү рүү яг ингээл яг энэ хонхоосон хэсгээрээ ингээл хөрвчих байхгүй. Яг энэ үрэл хөрвч. Угаасаа. Надад угаасаа эндээс өөр арга байхгүй. Угаасаа надад эндээс ингээд өөр арга байхгүй за юу. Манай аниа болохоор ингээд тавьчихдаг. За аймар цагаан за юу. Тэгчээд цагаан дээр бор өнгөөр ингэчихдэг. Чихэн дээрээ уусгаад байхгүй тий. Миний булааш өмнө дуусаад байгаа юм. Миний цагаан булааш дууссан. Та нарт харуулъя. Энэ арай цагаан булааш дууссан. Энэ бол цагаан. Дээд талдаа л жоох үлдсэн. Гэх тэр ийм жоох үлдсэн. Тэрийг би болохоор энэ нөгөө нүднийхээ дээд талд ингээд тавьчихдаг байхгүй. Гэхдээ би нөгөө хөрөө тавьчихдаг. Миний булааш арай л ягаан уу? Би урдаа толь тавьсан. Үгүй урдаа тольтой байгаа болохоор толиороо будчих. За толь руу гараа. Ва. Одоо би энэ талынхаа газрыг дуусгая. Яна миний энэ хумс арай л биш ээ. Жоохон бохирдуулсан. За өнгөрсөн. Би болохоор ингэвэл арай нөгөө нэг пан гэнгүүт нөгөө нэг уурн нөгөө нэг ингээд пад гэнгүүт нөгөө нэг өнгө нь ингээд жоох цацарчдаг штэ. Ингээл одоо ингээл одоо булааш угаасаа жоохон ягаан турш тэгэнгүүт түрхэнгүүт ингээл алгуулчихдээ штэ. Цацраал. Цацрал шууд ингээд алга болчихжээ. Нөө цацрал шууд алга болчихсон шүү дээ. Яг тэгэнгүүтээ яг тэр үе дээрээ байх ёстой байхгүй. Ингэхгүй бол нүүрэн дээр бухимдаад хаячихна. За би ер нь болчлоо за яа. За миний дуун түрүү би Талархъя. Юу наа чү. За миний энэ үг байх нь бараг болоо баха. Болохгүй юм байна. Энэ хоёр өнгө ч гэсэн хэрэгтэй л дээ. Өчигдөр орон маск тавьж байсан жоохон царай муутай байгаа шүү. Жоохон царай мэрэй цүс мүс. Ер нь нэг юм 100% бол алга байгаа шүү. Яана миний дунд түрүүгээр салцсан ба шүү дээ. Одоо миний дунд түрүү жоохон бат бөх болчих. Миний энэ хоёр бол бат бөх тэр. Татаад ч авахдаггүй. Нөгөөний гिचгээр чи нөгөө нэг цаваатайгаа цуг авагдчих шүү дээ. Авагдчихдаг байхгүй. Би энэ хуруун дээрээ болохоор ганцхан эргийн хуруун дээр л нахар өмс дөрөв өмс байхгүй хаячихсан. Я хаана хаячихсан бэ гэхээр машинаа би угаасаа ингээд наажсэн байхгүй ингээд. Яг ингээд. Тэгээ нөгөө талын гэртээ үлдээгээд тэрэн дээр наачихсан байхгүй. Эндээс болон гоё урт цэнхэр хүмүүс байсан байхгүй. Би угаасаа цэнхэр өнгө дуртай. Яагаад ч юм цэнхэр хүмүүс нээх аймар алга байгаа болохоор. За яад ингээд аль нь ч яах вэ гэж бодоод ингээд болцоогүй. Би газ нүдээ будаад явах хэрэгтэй байна. Газ нүдээ будаад. Угаасаа надад энэ байх хангалттай. Угаасаа би одоо ингээл шууд цагаанаар газ гүйлгэж. Цагаанаараа газ гүйлгээд. Одоо нөгөө нэг энэ ч нэг жоохон ягаан өнгө тавих болохоор надад угаасаа ийм л ягаан байдаг. Аахгүй та нар цагаан харагдчих магадгүй. Надад угаасаа ийм л ягаан өнгө байдаг байхгүй юм. Ийм л ягаан өнгө байгаа. Тэр үүгээр ингээд газ тэнэ тавиад. Оо арай тэнд тод тавьчлаа. Ингээд шууд ингээ валаш та шууд уусгачих та. Энэ нөгөө бүтэхгүй болохоор шууд орчихно л та. Хүмүүсгэн тавьсан л хэрэгтэй. За ингээ шууд валаш та шууд уусгачих. Одоо жоохон энэ аваараа жоохон ингээд түрхэх хэрэгтэй. Гэхдээ би яаш та. Ингэчихээр чи нөгөө нэг энэ авч ингээ орохгүй шүү дээ. Тэнгүүд би ингэж л байхгүй. За одоо энэ энэний ингээ хойд тал ингээд ийм жижиг байгаа шүү дээ. Энэ жижигхэн дээрээ ингээд тогшоод өгөөд тэнгүүд тэнцээ ийм аймар жоох авах. Угаасаа жоох авах хэрэгтэй. Ер нь ингээл өргөч. Ва би нөгөө нэг угаасаа бичлээ зогсоож буцацсан. За. За өнөөдөр ингээд дуусгая дөө. Жоохон байж байгаад нөгөө бичлэг оруулъя. Bye.